Чамаас айдас хангалаад байна уу да? Замд минь хөндөлсөх гэвэл зүгээр өнгөрөөхгүй гэж мэд. Хатагтай цох хар муур хоёр хоорондоо тулалдаж байна. Ийм дүр зураг харна гэж бодож байсангүй. Ингээд чи дуусаж муужгай минь. Надад шидэт эрдэнэсээ өг. Хүр ирмэхэд бүгж хэрэгтэй байгаа бол өөр нэгийг олоод ав гэж хэл. Найзынхаа тавьсан хүсэлтээс татгалзаж онцгой зан гаргаж байна да. Чамаас Акумаг салгах хүртэл найз нөхөд гэж яриад дэмий байх. Тэр хооронд хүр ирвэхэд өгөх бэлэг байна. Хар муурын сүйрлийн хүч. Сүйрлийн хүч эзэндээ яаж үйлчлэх вэ? Би ялчихлаа. Хүр ирвэхэ бас ялсан. Айж имээ Парисчуудаа. Одоо та нарыг хэн ч хамгаалахгүй.